Аймгийн эцэг дарганы зөвлөлийн хурал 2017 оны 1 сарын 6-ны 10 цагт аймгийн эцэг дарганы хамгийн газрын хурлын заланд боллоо. Хурлын эхэнд аймгийн эцэг дарганы 2016 оны албан даалгаврын хэрэгжилтийг төрийн захиргаа удирдлагын хэлтсийн дарга баярсайхан танилцууллаа. Өнгөрсөн 2016 онд нийтдээ 6 албан даалгавар өгсөн бөгөөд хэрэгжилт боломжийн түвшинд байна гэж зөвлөлийн гишүүд үгэнсэн юм. Гэхдээ зарим зүйл заалтуудыг эрчимжүүлэхийг холбоот удирдлагуудад үүрэг болгосон юм. Харин хоёр дахь асуудлын талаар дараах дүгнэлтийг хэлээ. За мөн хоёр дахь асуудал нь бол хууль тогтоомжийн хэрэгжилт энэ асуудал орсон. Жийлгүүр яг тодорхой засгийн газар ерөнхийлөгч их хурл зарим засгийн газрын сайдуудын гаргасан эрхцүү актыг хяналтанд аваад тэгээ биелэлтийг засгийн газарт оны ихэнх тайлгандаг ийм хуультай. Тэгээ нийтдээ 2016 онд нэг 156 эрхцүү актын 199 заалтыг хяналтанд авч ажилласан байна. Тэгээд хэрэгжилтийн явцыг дүнг танилцууллаа. Тэгээд зөвлөлийн гишүүд хэлэлцээд дүнг бол дахин хэлэлцэхэр бол хойшлууллаа. Ухаандаа бас зарим ажил арга хэмжээ хэрэгжсэн ажил арга хэмжээг бол дутуу дүгэн журуулсан ийм одоо бас учир дутагдал байлаа. Тэгээд ер нь бол энэ доктор шийдрийн биелэлтийг бол бодиттойгоор гаргаа гэдэг үүргийг өгөөд түр хугацаагаар хойшлуулад өнөөдөр. Аймгийн эцэг дарганы зөвлөлийн ээлжилт хурал өнөөдөр болж хоёр асуудал хилцэж холбогдох үүрэг даалгаврыг өгсөн юм. Холбогдох эрхцүүн актын хэрэгжилтэнд хяналт шинжилгээ, үнэлгээний дүнг аймгийн эцэг дарганы зөвлөлийн гишүүд хилцээд дахин хилцүүлэхээр болж хойшлууллаа.